За Тэнгэрийн сургуулийн тухай мэдээлэл 3 дахь удаагийн мэдээллийг өгөх гэж байна. Яг сургууль гэж энэ юу заах гэдэг юм бэ? Одоо хөтөлбөр нь ямар байх вэ? Ямар үнэт зүйл, үзэл санаа, философи дарга гаргачлал дээр тулгуурлах вэ гэдэг талаар маш олон хүмүүс асуугаад за тэгээ эрг суург зөндөө олон янзын ойлголтууд бий болгоод тэгээд ингээд залгаж ярьж байгаа хүмүүсийн ерөнхий уур амьсгалыг ингээд анзаараад харахад нэг бөө бэлтгэх гээд байгаа юм уу, өд шидтэн бэлтгэх гээд байгаа юм уу гэдэг тал руугаа бас хүмүүс нэлээд тийм ойлгоцсон зөрүүнүүд бас нэлээд байгаа учраас бас жоохон тодорхой тодруулах гэх зүйтэй юм уу гэж ойлгосон. Яг нь ер нь сургалтын хөтөлбөрийн энэ харагдаж байгаа юм гурав. Сургалтын хөтөлбөрийн үндсэн суурийг нөгөө бие засаад, гэрээ засаад, төрөө зас гэдэг тэр энэ философи дээрээс л одоо суурлаж авч явах гэж байгаа. Засах, заах, засаглах гэдэг энэ гурван үе шаттай сургалтын хөтөлбөр хэрэгжих болоо да. Бие засаад, гэрээ засаад, төрөө зас гэдэг үгийн ойлголтыг манайхан бас нэг жоохон арай өөрөөр ойлгоод материалын тал руу хэлбэлгээд энэ үг маань өөрөө материалын тал руугаа хэлбэгээд эхлэхдээ нэг шунал, өсөл шунал гэдэг зүйлсүүдийг цаанаас нь төрүүлээд ингээд бүр завхруулах, говьлох болгоод байгаа байдал анзаарагтаад энэ завхруулах, говьлохыг үнэн гэд ойлгоцсон хүмүүс нь төрд очих дээр нэг эдхийн шунал, авахын шунал гэдэг ингээд нэг тийм зөвхөн амин хувь ачаахийн шунал гэдэг тэр зүйл тавтаад ерөөсө болохгүй байгаа байдал анзаарч. Тэгэхээр бие засаад гэрээ зас гэдэг үгийг бүр цоош нэр эхнээс нь одоо залруулж тайлбарлах шаардлага гарч байгаа юм даа гэсэн тийм бодолд орсон. Би гэж хин бэ? Би гэж ганцхан миний энэ би юм нүгэл одоо биш болоод байгаа юм л да. Яг энэ төр төсний философи талаас харах тэр бие засах тухай ойлголт бол ер нь одоо эхнэр нөхөр хоёр ч одоо нэгэн биений хоёр тал мал гэдээ дулдаг шүү дээ. Ер нь бол тэ гэр бүл, манай гэр бүл, нэг гэр бүл гэдэг одоо өөрийгөө хуваагаад өөр хөлтэй төрүүллээ гэдэг ингээд ярьдаг шиг бие засна гэдэг ойлголтод танай гэр бүл дотор хамаарагдж байгаа, гэр бүлийн тоо дотор байгаа бүх хүмүүс эмэгтэй нь бол нөхөр чинь эмэгтэй нь бол нөхөр чинь, эрэгтэй нь бол эхнэр нь бас багтаад өөр хүүхдүүд нь бас бие гэдэг зүйлд нь багтаж явах ойлгох хэрэгтэй юм шиг. Эхнэр эхнэрийнх нь ч юм уу, нөхрийнх нь ч юм уу одоо зан, ааш, харилцаа, хандлага засраагүй тохиолдолд тэр үнийг бие зассан гэж үздэг. Өөр хүмүүсийнх нь хүмүүжил одоо сурлага доголдсон ч байдаг юм уу, үзэл соёл одоо юу гэдэг нь нөгөө итгэл үнэмшил шөө гэдэг нэг зан суртахуун ёс зүйн доголдсон бол би бие зассан гэж үзэх ирэхгүй л ойлголт болж таарч байна л. Энэ гэдэг бүгдөө нэг гэр бүлүүд чинь бүгдөө нэг гэдэг зүйл рүү тэмүүлждэг. Нэгэн гэр бүл гэдэг зүйл рүү тэмүүлждэг учраас нэгэн гэр бүл рүү тэр гэр бүлд байгаа бүх хүмүүс нэг гэсэн тоо руу тэмүүлждэг. Нэг гэсэн тоон дээр очиж хураагдчихдаг учраас тэр гэр бүлд байгаа бүх гишүүдийн одоо харилцаа, хандлага, мэдлэг, боловсрол, ёс зүй, төлөвшөл, зан ааш гэдэг ингээд энэ бүх зүйлүүд бие засах гэдэг ойлголтод ордог болж таарад байгаа. Тэгээ энэ бүхний аль нэг газар нь л дагал үүсгэд чи бие засаж чадаагүй хүнээ л гэсэн. Биегээ засаж чадаагүй, бие засаж чадаагүй хүнээ гэж үзэж байгаа хөөх. Тэгээд яг энэ шалгуураар аваад үзэх юм бол өнөөдрийн манайд нөгөө бие засчлаа, одоо гэрээ засчлаа, төрөө засна гэд тавьж байгаа нөхдүүдийг аль нь ч тэнцэхгүй болчиход байгаа. Аль нь ч тэнцэхгүй болчиход. За дараа нь гэрээ засах тухай ойлголт гарч ирж байна. Энэ нөгөө гэр бүлийн тухай ойлголт. Гэр бүл ураг удмын тухай ойлголт гарч манай том гэр бүл гэр гэдэг ойлголтын тэр гэр бүл дотроо ураг удам дотроо одоо ямархуу байр суурьтай тэр ураг удам өөрөө цэгцэрсэн үү тэр ураг удамд одоо юу гэдэг нь ёс зүйгүй хулгайч худал өөрчн хүн байна уугүй гэдэгтэй холбоотой асуудал. Тэр ураг удам өөрөө өөрийнхөө үндэс угсаа язгуур соёл зан заншил уламжлал одоо гэдэг тэр бүх юмныхаа тийм зүй тогтолтой ахмад настанда айлах ах нартаа хүндлэх дээдлэх ёс зүйн ах нарын зөв үлгэр дуурал үзүүлж гинүү яаж гинүү хийж гинүү тэр ураг удам дотроос одоо юу гэдэг ядарсан зүдэрсэн тийм хүмүүс байна ажилгүй төрөлгүй мэдлэггүй боловсралгүй хүн байна уу нэг хайсан байна уу хаяагүй байна уу гэдэг талаас нь илүү хэмж анхаарч харах хэрэгтэй зүйл болж таарад байгаа. Тэгсэн зүйлүүдийг тэр бас дахиад нэг гэдэг тэр ураг удам өөрөө одоо нэг гэдэг зүйл нөгөө тэднийхэн гээл тэднийхний угаасаа тийм эсвэл тэднийхний хүүхэд учраас тэднийхний удам учраас сайн байх хэрэгтэй гэдэг гэр бүлээ авахд эхнэр нөхөр авч өгөхөд хүүхэдтэй бэр буулгахад нөхөр сонгоход тэднийхэн гэдэг нэгийн доороо бас дахиад нэг гэдэг зүйл рүү тэмүүлж одоо юу гэдэг нь нэг цул гэж
цуллаг ойлголт болгож харуулж байгаа хөх. Тэгэхээр ураг удмаараа тэр гэрээ зассан хүмүүс одоо өөрийгөө зассан хүмүүс ураг удмаа ингээд засаглаад ураг удмынхаа одоо үгдэнтэй өмнө хамтын хариуцлах хүлээгээд ураг удмаараа хамтын хариуцлах хүлээгээд нэг орхихгүй ядраахгүй зүдрэхгүй эсвэл хит давраахгүй одоо үгдээ муу явуулахгүй гэдэг нэгэн нэр хүн тэднийхэн гэдэг нэгэн нэр хүндийн дор одоо малгай болгоод нэгэн цул нэр брендлэг баг одоо орчиоор бол брендинг ураг удмынхаа брендингийг үүсгэж чадсан тэр тохиолдолд бол гэр засагдж байгаа ойлголт болж хуурж байгаа байхгүй. Гэр засагдж байгаа ойлголт. За тэгээд яг уу гэд тэр бие засаад энэ гэрээ зассан ураг удмаа ингээд засгалцсан энэ хүмүүсийн нуруунд дээрээс аянда төр өргөгдөж бий болдог учраас бий болдог болохоос ш тэнд очичоод нэг засаад янзлаад цэвэрлээд ингэдэг юм ерөөсөө байхгүй. Ийм ураг удмуудыг бий болгож зангидж босгож хамтаараа хариуцж чадсан тэр хариуцлагыг хүлээж байгаа хүмүүс нь аянда төрдөө өргөгдөж очдог. Аянда тэр ураг удмаар янзалж чадсан хүн чинь бол аянда тэр ураг удмын тэргүүнүүд ч гэдэг юм уу тэр одоо гэрээ засаглаж чадсан тэр хүмүүс чинь үнэхээр супер оюунтай химигаач алагчлалдгүй ядарсан зүдэрснээ хайдгүй ёс зүй төлөвшил хандлагын хувьд асар өндөр түвшинд болцсон хүмүүс хамтдаа одоо үгтэй төр чинь өөр хамгаалдаг систем өөрсдийнхөө бий болгосон тэр тогтолцоо тэр бүтээсэн системийг тэр аюулгүй байдлыг хамгаалахын тулд төрөө одоо үгтэй бүтээж өргөж босгож ирдэг тэр зүйл болохоос ш нэг одоо үгтэй годомжны цүнх бариад гүйжсэн ч гэдэг юм уу баян болохыг хүссэн авилгал авахыг хүссэн төрөөс тендер авахыг хүссэн хүн очиж суучаад би төрөө зассан би баян юм чинь Японд юм чинь хауст амьдарч байгаа юм чинь би одоо төрөө зассан гэд тэн засгаад байдаг юм огт байдгүй зүйл юм байна л гэдгийг л ухаарах хэрэгтэй л. Тэгэхээр манай Тэнгэрийн сургуульд суралцж байгаа бүх хүмүүс энэ бие засаглахын ухаан цаашдбал гэрээ засаглахын ухаанд илүү их суралцсан. Илүү их нэг цулалаг, нэг гэр бүллэг үнэхээр Монгол хүн юм бол гэж нэг ярьдаг да. Тэднийх нь ураг удам юм бол гэж ингэж тэр ураг удмынхаа нэр төрийг өндөр авч явах тийм хүмүүсийг бий болгох, бүтээх, тийм ээжүүдийг, тийм залуучуудыг, тийм эхнэрүүдийг, тийм нөхрүүдийг л бүтээчүүлдэг болох гэдэг. Түүнээс нэг тийм эдтэн шидтэн бөө одоо юу гэдгийг те төрөжих бөөнөр яа гэж хатар баахан бөөнөр нэмж босгоод байх гэж байгаа. Баахан эдтэн шидтэн энэ нүгээр айлдаг яадаг гэдэгт тийм хүмүүс бүтээх гэж байгаа зүйл биш. Энэ зөв хүмүүс бие засаглаж чадсан тэр хүмүүс нийлэх юм бол үнэхээр одоо юу гэдэг те энэ төрийг зүгээр өндөр төрийг юуны төлөө өндөрт өргөгдөж тэгээд төрийнхэн сүлд өршөө гэж залбирдаг тэр тогтолцоог бий болгож чадах боломж бүрдэх ёстой л гэж. За Тэнгэрийн сургуультай холбогдуулаад сүүлийн 14 хоногийн дотор гээд зарим залгаж ийн өдөрт 1-2 хүн тогтмол залгаж ийн энэ мессежээр чатаар ингээд янз бүрийн ирж байгаа хүмүүсийн нэг хандлага дээр эерэг болон сөрөг тийм хоёр зүйл анзаарэгдэж харагдаад байна. Мэдээж талархан дамжиж байгаа зөв байна, сайхан байна, баярлалаа, нэтэрэ гэдэг ингээд талархлаа илэрхийлж байгаа хүмүүс бол асар одоо их байгаа. Нэг талдаа нөгөө талдаа бас одоо нөгөө жоохон сөрөгдөө хандлага гаргаж байгаа хүмүүсийн тоонд бол нөгөө манай нөгөө бөөнөр маань ламнар маань одоо юу гэдэг те лам бөө болохгүйгүй бас нэг тийм эдцэн шидтэн болохгүйгүй мэрэг төлөгч үзмэрч сургадаг боловсруулдаг тийм сургууль биш гэдгийг бол бас ойлгох хэрэгтэй болоо. Энэ өвгдийн ухааныг өрх гэрээ өөрийгөө төр усаа засаглах тэр ухааныг л буулгаж заах гэж байгаа тийм зүйл. Тэгэхээр зүгээр ингээд байна л да нөгөө манай ламнар жишээлбэл ингээд байна. Их болсон 6 зүйл хамгаалтны тусын тулд гэдэг ингээд ном уншаад бүх зүйлийн төлөө боён үйлдэх ёстой, тэдний сайн сайхны төлөө залбирах ёстой гэдэг ингээд сургаал ном хилээд байгаа мөртлөө тэр нөгөө их болсон 6 зүйл хамаг амтны дотор нь бөө гэдэг хүн ордгоо. Тэгээ бөөгөөс л холоогаараа чөтгөр шулмаа шиг л үдсэн юм шиг тэгж болохгүй, ингэж болохгүй гэдэг нэг тийм хагаралдуулах, үзэн ядуулах тийм хандлагуудыг хүмүүс тасрах ярьдаг юм байна гэсэн тийм бодолд орсон. Үнэхээр их болсон 6 зүйл хамаг амтны тусын тулд энэ бүх зүйлийг хийж байгаа бол тэр 6 зүйл хамаг амтны дотор чинь бөөнөр байх бас гэдэг хүмүүс энэ бас л нэг өөрийн гэсэн итгэл үнэмшилтэй өөрийн гэсэн оршихуйтай тийм хүмүүс байхыг уг нь нэг тийм үгүйсгээл болохгүй гэл нэг тийм ад чөтгөр харсан юм шиг тийм байдлаар хүмүүс тайлбарлаж ойлгуулах шаардлагагүй байна гэсэн тийм бодолд орсон шүү. Тэгээд хэрхэн одоо манай ламнар энэ тал дээр бас анхааралтай
Хаараа тэгээд Христэд итгэгчдийгээ бас нэг ад чөтгөр шолом юм шиг тэгж болохгүй юм руу орж байгаа юм шиг тэгж тайлбарлаж тэгж ухуулдаг. Бидний л зөв, биднээс бусд нь бол буруу гэсэн тийм ойлголт. Манай лам нарт байгаад байгаа шиг байна. Энийнийг нэг тийм болох хэрэгтэй. Ажиллаж чадахгүй байгаа. Үнэхээр л та нар яхаар бол ажиллаж чадах хэрэгтэй болж байна. Ажиллаж чадахгүй одоо итгэгчтэй ч гэх юм уу дагагчтай Христэд итгэгчдэд алдчихж байгаа бол та нарын л охин. Тэгээс тэр хүмүүсийн буруу гэж огт байхгүй. Тэр хүмүүс буруу зүйлийн төлөө юм уу буруу үзэл санаа тэр одоо нэг буруу намтны номлол гэдэг тийм зүйл урагдж байгаа, татагдж байгаа тийм зүйл огт байхгүй гэдгийг харах хэрэгтэй байна. Тэгтээ дэргүй энэ дэлхий дээр тэрбум гаруй хүн ертөнцийн эзэнд итгээл тэрнээсээ ивэл хайр аваад ингээл яваал болоо л байгаа тэр зүйл учраас тэнд болж байгаа нь энд бас болохгүй гэсэн тийм зүйл огт байхгүй. За нөгөө талаасаа бөөнөрт бас хэлмээр байна. Бөөнөр болох тэр нэг за бүх одоо оршихуйд байгаа газар ус савдаг уул гэдэг бүх юмныг л одоо сайн сайхан зохируулах барих гэдэг ингээд юмнуудын төлөө ярьж байгаа мөртлөө дахиад нэг ламнараа харшаар хуулзаад падлаад гэл ингээд үзье ядал хараагаал нөгөө хүний монгол хүн биш юм шиг үзэл тэгэл social content одоо юу гэдэг нь нэг байдаг бүх зүйл дээр нөгөө төлөө зүхэл за бас тэгэл нэг ертөнцийн эзэнд итгэж байгаа хүмүүсийг одоо юу гэдэг нь бас л эргөө магуу галзуу солиотой гарна доод болол ингээл ингээд нэг тийм бид нар өөрсдөө монголчууд байж ич бид нар тийм өчүүхэн жижигхэн юмнаас болоод ингээд тал тийш нэг үзэн ядсан хандлага бий болгоод энэ хагарал улам ихсгэх англиг урлам томсгох тийм ажил хийгээд байна л дээ. Наад нөгөө буян номын төлөө юм уу энэ сэргэн мандлын төлөө ч юм уу эсвэл одоо юу гэдэг нь ямар нэгэн шашин шүтлэг итгэл өмчлөлийн төлөө явж байгаа. За нөгөө талдаа нэг Христ итгэгч гэж тэгж байгаа хүмүүс нь бүх зүйлүүдийг одоо юу гэдэг нь нуус товчоо алтан дээд үнэ айлхуу одоо юу гэдэг нь энэ бүх юмнуудыг нэг тэнгэр бурхан гэдэг юмтайгаа холбогдсон манай юм зөв бид нар л одоо байх хэвээр бусад хинч байх хэсгүй гэсэн тийм хандлагууд гаргасан гэд хоорондоо дайсгансан юмнууд бий болоод байна. Чингис хаан бол мөнх тэнгэрийн хүчин дор одоо агуулх суу залын ивэлээр гэл ингээл тэгэл энэ тэнгэрийн дор байгаа бүх зүйл ижилтгэж хандгаа хин юугаа их нь өөрсдийнх нь асуудлаа гагцгүй тэр ив найр гэдэг юмыг үүсгээд амар болон тогтоёо л гэсэн тийм санааг санал санаачлах тийм зүйлүүдийг л бий болгож энэ тэнгэр үзлийг бий болгосон. Энүүнийхээ төлөө магадгүй одоо харт тэрмстэй ч гэдэг юм гээд хид хідэн ихтэй сургуулиуд хүртэл байгуулж ирсэн тийм байна. Одоо ном судар дээр байгаа. Тэрний үргэлжлэл залгамж болгож энийг байгуулж байгаа. Магадгүй чадвал энэгээр дамжуулаад энэ Монголын боловсролын тогтолцоонд асар том өөрчлөлт хийгдэх байх гэж найдаж байна. Тэр нөлөөллийг зөв эерэг нөлөөллийг бид нар насан туршидээс нь эхлээд бий болгож эргээр нөлөөлж өр хөвтгөө улмаар нь өр хөвтүүдэд нь нөлөө үзүүлж бод. Тэгээд цааш бол ах トゥ самаатан садан гэр бүл ураг удамд нь нөлөөлж эрэг нөлөө үзүүлж бид нар ийм бүх зүйлүүдийг одоо ижил тэнцүү тэгш одоо балансын тэнцвэржүүл барьж авч явдаг тийм агуу соёлтой агуу үзэл санаатай агуу ихтэй итгэл өмчлөлтэй ард түмэн байсан юм шүү гэдэг талаас нь одоо илүү их ойлгох тийм санаа тийм зорилгыг өрлөж байгаа л гэж ойлгох хэрэгтэй болоод Тэнгэрийн сургууль суралцахыг сонирхож байгаа бас олон хүмүүсийн ингээд асууж байгаа сургалж байгаа зүйлүүд их харахтаар нэг хурдан астрал аялалч гэнэ нэг юм хийгээл үздэг хардаг мэргэлдэг төргэлдэг болчих ч юм уу тиймэрхүү зүн бэлэг мэдрэмжин сэрэгчих ч юм уу нэг тиймэрхүү юм бодоод байх шиг нэг Чеки Чантай лөө одоо Брюслити канон дээр лөө нэг композ залах гээд атсан чинь нөгөө хувцсаа ингээд өлгүүлээд 3 жил өлгүүлээд зогсчихдаг шүү дээ нэг тэгээд дараа хизээ заах юм бэ гэдгсэн чинь наадах чинь л одоо нэг дотоод сэтгэлээ барьж хүлээж авч чадж байгаа гэдэг тийм утгатай юм ярьдаг та. Ер нь бол аль болохоор илүү их тийм дотоод сэтгэл рүү илүү их төвшин одоо энэ манад сурах гэж байгаа сурахыг сонирхож байгаа бүх хүмүүс бяцлаглаар явцсан сүлжээгээр явцсан янз бүрийн онлайн гэх юм бүх сургалтуудыг дамжсан хүмүүс тэгэл нэг юм хит их олон талын мэдээллийг ингээд тарих толгоонд битүү пигчгдсэн тэрийг системчилж чадахгүй байгаа л юмуд нэлээд анзаарэгдээд байгаа шүү. Тэгэхээр илүү их системчилж амьдрал дээр энэ чиний сурсан зүйл чинь өөрөө амьдрал ахуйг чинь дээшлүүлэхэд ажил төрлийг чинь амжилттай сайн болгоход гэр бүл дотор чинь эерэг харилцаа бий болгоход үр хөвгтүүдийн чинь хүмүүжилтэй байдаг юм гэр бүлийн гишүүдийн чинь хүмүүжил ёс зүйд сайн нөлөө үзүүлэх ёстой гэсэн тийм шаардлагуудыг тавьж байгаа. Тэнгэрийн сургуулийн сургалтын хөтөлбөрийг одоо манай багш нар одоо өдөр шөнөгүй ажиллаж боловсруулж байгаа хамгийн сонирхолтой ч юм уу гайхалтай ч юм уу гэмээр санагдсан зүйл бол яг бидэртэй зэрэгцээд тэнгэрт бидний өгöd энэ сургуулийн хөтөлбөрийг боловсруулахад бас давхар оролцож байгаа.
Тэгээд хоорондоо санал мэдээлэл солилцоод тэгээд юу гэдэг нь зөв болж чинь энэ зөв болж чинь өнөөдөр нөхцөл энийг ярих хэрэгтэй маань ингэх хэрэгтэй маань гэсэн тийм байдлаар ярьж байгаа. Энэ зүгээр эд шид юм шиг боловч үнэхээр тийм гайхалтай юм байж болдгийм байна гэдгийг бол би өөрийнхөө биеэр мэдэрч байна. Мэдэрж байгаад үнэхээр баяртай байна. Тэгээд энэ хөтөлбөр сайн хөтөлбөр гарна гэдэгт итгэж байна. Нэг талдаа нөгөө талдаа энэ одоо зөвхөн нэг юм сургалтын хөтөлбөр төр одоо манай өвөг дээдсүүд өндөр тэнгэрүүд ингэж ачаал бол өгж байгаа ингэж мэдээлэл солилцож хийж болдгийм байна гэдгийг харуулж яхад магадгүй одоо манай боловсролын сайд ч юм уу боловсролын сайдын өрөөнд энэ хурлыг хийж үзгэнсэн гэж бодож байна. Боловсролын яамны ирэх барих бүхий хүмүүсийг дэрэгдэн байлгаж хагаад ингэж одоо өндөр дээд өвгдийнхөө мэдлэг мэдээлэл ингэж солилцож одоо тэр хөтөлбөр сургаал намаа боловсруулах юм байна гэсэн тийм юмыг эднэрт харуулах юмсан. Тэр их тэнгэрийн аманд нь очиж ерөнхийлөгчтэй ерөнхий сайдтай их хурлын даргатай ингэж төр усаа засаглах хэрэгтэй юм байна шүү. Төрийн хүн гэдэг чинь ийм байх юм байна гэж. Тэр одоо өвгдийн оюун ухаан өнөөдрийн байгаа энэ эрдэмтэй чадaltaй хүмүүсийн оюун ухаан энэ бүх мэдлгүүд ингээд хоорондоо солилцоод өнөөдрийн нөхцөл аль нь боломж чинь аль нь болохгүй байна гэдгийг ингээд нэг хилэлцээд газар сайгүй давхар хуралдаа тэгээд хамгийн зөв шийдвэр гаргаад яваад байсан учраас манай хаанч нэг ч удаа ялагдаж үзээгүй юм байна гэсэн тийм ихтгэл төрсөн. Тэгээсээ билээ. Магадгүй одоо юу гэдэг тийм миний тайлбарыг сонсож байгаа хин нэгэн хүмүүс байх юм бол тэр боловсролын яамны ч гэдэг юм уу одоо энэ төр засагт байгаа хүмүүст энэ үнийг нэг хэлж ойлгуулах юмсан гэсэн тийм бодол. Боддоор үзүүлэх юмсан. Хэрэг өсөж байгаа бол төрөө ингэж засаглал, ингэж төрөө байгуулна гэдгийг боддоор хэлэлцүүлж үзүүлэх юмсан гэсэн тийм өсөлт байгаа учраас тэр хүмүүст хүрэх юмсан гэсэн тийм бодол. Үзүүлээрэй. Та бүхэн үзэж байгаа харж байгаа хүмүүс төр ойрхон байгаа тэрийнхээ хүмүүстэй үзүүлж харуулахыг хичээгээрэй гэж хэлмээр байна. Ингээд баярлалаа.